За Uniqlo брэндэд дуртай хүмүүс байгаа бах гэж найдаж байна. Тэгээд ер нь манай монголчууд, монгол охид бүсгүүчүүд маань, ер нь охид бүсгүүчүүд гэлтгүү эрчүүд маань ч гэсэн Uniqlo брэндэд бол их дуртай байдаг. Нэгдүгээрт бол зөөлхөн, биеийн дэвтэйхэн, тэгээд арзмаар хувьд бол их гоё барилттай. Ягаад гэвэл нэг арзмаар авсан байхад дахиад өөр хувцас авахад яг тэр арзмаар нь таардаг. Нэг л арзмаар мэдээд очиход болчдөг тий. Тэгээд дээрээс нь хямдхан байдаг. Тэгээд их сонголт өргөнтэй байдаг. Тэгвэл энэ брэнд манай одоо Монголд маань маш их хүмүүс бас худалдаалдаг. Тэгвэл бас хүмүүсийн маань яг дуртай брэнд учраас энэ чи Гуанчжоуд ирээд ч гэсэндээ хэрвээ та Uniqlo брэнд авч өмсмөр санагдах юм бол одоо аялалд явж байгаа хэрвээ танд өмд цамц хэрэгтэй болох ч гэдэм үү те тэнгүүд нэг их мөнгө гардмааргүй хэрнээ нэг эвтэйхэн зөөлхөн унтлагын хувцас ч юм авчмаар санагдах юм бол ийшээ ирээрэй гэж хэлмээр байна. Айгуу гоё харамсгааргүй санагддаг. Тэгэхээр би энд ямар ч сан миний мэдх юм бол хамгийн том одоо миний мэдх юм бол хамгийн том Uniqlo харуулж чинь. За ингээд бүхэл бүтэн 1 2 3 4 давхар Uniqlo брендийг танилцуулж байна. За хамтаа орц. Ногоон хурганы айрс нохоон битүү тууранаас бусд нь байгаа да. Шань миний жуултрын иш юм уу. За ингээд ороод эхлэнгүү шууд хамаг юмнууд нь сайхан үнэтэйгээ ханштайгаа байж байгаа. За одоо энэ жишээ нь ийм гоё подолк байж байна. 79 он гинэ. За энд байгаа үнүүдийг сайхан 2 туваагаад ард нь 3 тэгнэмээ явчаарэ гэж би дандаа хэлдэг тий. За ойролцоогоор жишээ нь энэ 99 он тий 2 хуваалаа. За нэг 49 мянган төгрөг орчим. За хэрвээ юунд дуртай, Наруто дуртай хүмүүс байх бол бит хоёр бол маш дуртай. Одоо энэ чи Акацукигийн ийм зурагтай Наруто байж гэн. Итачигийн зурагтай байна. За ер нь бол энэ Uniqlo өөрөө их гоё ийм special edition-уудтай. За энэ 149 он гэж 75 мянган төгрөг орчим. За ингээ бүх юмнууд нь өөрийн гэсэн арзмаартай хэрвээ та юм авахаар бол арзмаар нь сайхан үлгүүр дээрээ байж идэв шүү манайхаа. За тэгээ нэг юмыг анзаарсан зүгээр миний зүгээр анзаарсан зүйл шүү. За Uniqlo брендийн хувцаснуудын арзмаар нь таны энгийн өмсдөг арзмаараас чинь дандаа нэг ахиулж авахар байдаг юм байлээ. Би жишээлбэл эм өмсдөг байлаа, ээл өмсдөг байлаа гэж боддог. Эм өмсдөг бол ээлийг авна, ээл өмсдөг зүйлээ Excel-ийг авч таардаг байгаа шүү. За энэ нэг давхурт явж байна. За энэ 899. За энэ жоохон үнэтэй бүртэг байна. Энэс хамтхан байгаа. За ийшээ 499-д явчлаа. За ингээ энэ өмнөд 299 юм. За би монгол мөнгөний хэлсэн та нар шууд талаар нь хуваагаад яваарай. За энэ чинь 199 мянга гэж байгаа 100 мянга орчим юм байна гэж бодох нь шүү дээ. За энэ 79 явна гэж байна. Тэгэх юм бол энэ маань 40 мянга орчим юм гоё зөөлөн цамц. Энэ өстой яг одоо энэ цамцыг бол би аванд тэ энэ эрэхтэй нэ. Яг одоогийн байдлаар миний гэртээ өмсөж байгаа цамц маань байгаа тэ. Али миний охин зүгээрээ да. Зулцаа зүгээрээ да. За оймснууд байж байна. Оймснууд бүгдээрээ 19 мянган төгрөг байна. 39 юм. Би сайхан баримжаатай хэлчихэж байгаа шүү манайха. За ингээд нэг давхар дуусаж байна. За тэгээд би жоохон хаах төхүүлээ ирсэн. Өнөөдөр нөгөө нэг баярын өдөр учраас амар их хүнтэй байна. За энэ ойролцоогоо цамцууд нэг 99 мянган төгрөгийн үнэтэй шүү. Сороочгууд. Ингээд нөгөө маш их хүнтэй байгаа учраас бүр гадуур явхад аюулгүй проблемтэй ганц зам гарах гэж боо юм болж байгаа учраас хаахын жоохон төхүүлээд ирсэн учраас давчуу явж гин. Тэгвэл би аль болох та бүхэндээ чадлаараа сайхан тайлбарлаад явчнаа. За энэ миний байнгын өмсдөг нөгөө гэрийн цамц байна яриад байсан. За тэр нэг харагдаж байна ийм зөөлхөн цагаан цамц. Тэд нар маань болохоор 75 мянган төгрөгийн орчим. 73 40 мянган төгрөгийн орчим үнэтэй байгаад энэ их гоё эвтэйхэн цамц байдгийг. Айгүй гоё эвтэйхэн. За энэс бол би одоо аавна. Энэ ингээд төрөл бүрийн өнгөөрөө төрөл бүрийн арзмаараараа байж идэг. Гэтэ хэлсэн манайха эм өмсдөг бол ээлийг авах юм гэж бодлоо. Гэтэ би захиж бол явуулахгүй. Зүгээр та бүхэндээ сонирхуулж байгаа шүү. Тэгэхээр та нар өөрсдөө ирээ сонирхно гэсэн үгүй ээ. Манай хүүхд ачиж байна. За энэ хүн цүнхнүүд чинь 149 гэж ойролцоогоор 73 мянган төгрөг хавцаа байна гэд ойлгочоорой манайхаа. За одоо дээшээ явахаар энэ маань ингээд сайхан хуваарлагдлаад явчихнаа. Хүүхдийн дасаг, эрэгтэй дасаг, эмэгтэй дасаг гэд явчихдаг байгаа. Намайг харж байна нөө. Би ийм гоё цагаан цүнх үрээ явж байгаа гэсэн. Аялал хийж байгаа хүмүүс ийм үүргэвчтэй заавал яваарэ. Ер нь гар хөл амраад айгүй гоё эвтэйхэн байгаад байдаг. Тэг янз бүрийн авлаа гэхэд гартаа бахан тур аваад яваад гэсэн нэг хүнхэн үүргэвчтэй явах юм бол их амар байдаг тийм ээ. За хоёр давхар гараад ирлээ. Энэ маань эмэгтэй дасаг байж гинэ. За ингээ эмэгтэй тэр гоё сайхан ноосн цамц одоо нэг 73 40 мянган төгрөгийн үнэтэй байна.
За энэ цүнхнийг ойролцоогоор 99 мянган төгрөгийн үнэтэй байна. За ийм хөөрхөн өмднүүд 99 мянган төгрөгийн үнэтэй байна. Би шууд Монгол мөнгөөр нь дурдаа явчихдаг юм уу дөө баг. Өөрийнхөө баримжаадаж хэлж байгаа шүү. За эдгээр нь бүгд 99 мянган төгрөг гэж байна. За эдгээр 75 мянган төгрөг гэж байна. За джинс өмднүүдийг 120 мянга хавцаа байна. Амар том учраас би жоохон хурдан яриад байгаа гэж магадгүй шүү. За ийшээ ихтэй хувцуулаад явчихлаа. За эдгээр нь бүгдээрээ 45 мянган төгрөг хүртсэн ийм гой цамцнууд байна. Дандаа гэрийн цамцнууд ойролцоогоор 45 мянган төгрөг шүү. За намайг ингээ бичлэг хийхээр өстэй бөө хүмүүс их гайхаж харна л та. Одоо тэгэл та бүгдийнхээ төлөө өстэй ичиг булчирхаагаа элгэндээ нам байж бөө юм болж ээж тэгээ заримд нь загнууд нь за тэгээ тайлбарлаж хэлэн тэгэл бөө хичээл зүтгэл болж ээж ингэж бичлэг хийж оруулж байгаа хөтөлбөрийн бас айхаа үнэлээд энийг шеэрлээд лайк сабскрайб дарахаа бүү мартаарай гэж би гуйдаг. За дээрээс нь ирж бас та бүхэн маань үр дүнгийн гаргаасай гэж бас бодож байгаа юм. За энэгээр ингээд цүнхнүүд эдгээр бүгдээр 48 мянган төгрөг юм байна шүү. Энэ цүнхнүүд. Тийм бүгд 48 мянган төгрөг юм байна. За энэ нэг 99 мянган төгрөг хавцаа байна. За энэ сайхан палашнууд 99 мянган төгрөг гэж байна. За эдгээр нэг 100 мянга 99 мянга хавцаа, 70 мянга хавцаа. Энэ бүр 40 50 мянга хавцаа. За эдгээр 100 мянга хавцаа. Энэ ямар гоё юм бэ? Энэ нэг юм даавн хүрэн байдэн штэ. Эдгээр ингээд одоо 99 мянган төгрөг хавцаа юм байна. Эдгээр бүр ингээд 35 мянган төгрөг хавцаа юм байна шүү. Энэ хөөрхөн жижигхэн мак подолкууд байгаа шүү дээ. За эдгээр бас ойролцоогоор 30-аас 40 мянган төгрөгийн хавцаа л байна. Яг хайгаад үзэх юм бол бүр илүү гоё хямдхынууд энэ ч зөндөө байгаа. Тэгээ та бүхэн маань бас ирээд сонирхоорой. За эдгээр бас л 40 мянга 50 мянга төгрөг хавцаа. Энэ нэг 70 мянган төгрөг хавцаа өмднүүд байж гэн. Подолкнууд бас л нэг 38 мянга хавцаа. Их сайхан чанартай хямдхан өмсгөл сайтай бие сууж өгдөг. Зөөлхөн байдаг. За энэ гоё хүрэмнүүд байж гэн 120 мянган төгрөг хавцаа байж гэн. Ямар гоё юм бэ те. Энэ хар хүртэг өстой гоё гоцтой. Ер нь ямар ч хүний стил имижийн сайхан зохицоод өгдөг. Ийм айгуу цэвэрхэн энгийн байдаг гэх юм уу те. Тийм хиндэж таалагдахгүй байхааргүй. За энэ хөөрхөн юмнууд байна. Эдгээр нэг 90 мянга хавцаа юм байна. Тэр ямар гоё загвартай байна тий. За ерөөсөө энэ бичлэгийг дахиж нэг хэсэг оруулъя да. Энэ тэгэхгүй бол багтахааргүй болоо явчлаа. Би энийг 2 хэсэг болоод оруулахгүй. Яагаад багтахгүй нэ амар том учраас. За энэ маань болохоор бүр амар хямдарсан байгаад байна. 99 за нэг 40 50 мянган төгрөгийн хавцаа бас өнөө зөндөө байна. За энэ нэг өөрийнх нь ийм Куроми гэдэг нэг юм гарч ирчээд байгаа. Тэгээ энэ нь болохоор юм гоё цамцнууд болохоор нэг 75 мянган төгрөг хавцаа байна. За эдгээр нь болохоор 99 мянга хавцаа байна. За энэ подолкууд нь болохоор 45 мянган төгрөг хавцаа байна. За манайха би жоохон яарч хэлээд байгаа учраас 2-3 мянган төгрөгийн хэлбэлзэлтэй хэлж иж бас магадгүй шүү. За тэгээ дээшээ гараад 2 дугаар хэсгийг хамтдаа хийцгээе.